ажилтнаа даваа тэгээд үйл ажиллагаа явуулчихъя. Энэ зургийг хэрэв болохоор замын үд бомбын ачаа тээврийн хэсгийн зураг байгаа. За энэ ажил маань хараахан дуусаагүй. Энэ оны 7 сар гэхэд бид нар хүлээлгэрүүдийн ачаа тээврийг дуусгахна гэсэн ингээд зорилттой ажиллаж байна. Ерөнхий гүйцэтгэгчээр нь Бүгдээр хамт хятад улсын Жүмэ инженеринг групп компани. За Монголын улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол манай үндэсний аж ахуй нэгжүүд ингээд ажиллаж байна. За энэ дээр бид нар төслийн үйл ажиллагаа 2016 оны 11 сараас суур судалгааны ажлууд уулзалтууд эхэлсэн. За ингээд төлөвлөлтүүд яваад за танд 2018 онд энэ ажлыг анх танилцуулж ирсэн. Тэгээд 2018 оныхоо одоо 6 сард бид нар хамгийн сүүлд танд танилцуулах хэрэгтэй. Ингээд зургийн ажилдаа орсон байна. За 2019 оны 11 сард анх одоо суурийн шав тавьж суурийн ажил хуугдж ингээд эхэлсэн. За тэгэл 2019 оны намар үйл суурийг тавиад 20 оноос үйл ажиллагаа эхэлсэн байна. За 2020 оны 6 7 сард хятадын гүйцэтгэгч инженер техникийн ажилтнууд орж ирсэн. За ингээд бид нар ажиллаа эхлүүлээ явж ирсэн. За энэ хугацаанд бас 2020 оноос эхлээд ковид цар тахлын бас хүндрэлтэй үе ингээд давхцж ирсэн ч гэсэн бид нар ажиллаа ингээд төргийн сурхаас шахаад энэ ажлыг ингээд амжилттай гүйцэтгэдэг юм яаж. Бидний хэлтэм байгуулгад араалаар гайлийн байгууллага үйлчлэл үйлчлэл шалралтай. Биес тогтолтой явж байгаа ачаа тийшин энэ эрдэмтгийн аппаратуудаар за үний яг орж байгаа бүх зорчигч орон тогтлоо. Нэг талд нь бид нэгэн том хэмжээний эрдэмтгийн аппарат авахар тултаа авалт нь одоо хийж байна. За ингээ манай гайлийн шинжтэй холбоотой мэдэн мэдээлүүдийг ингээ захтамаар шууд гайцэг эмээр ингээд ингээд шууд иргэдэл өөрсдөө бүртгүүлдэг бүрэн боломжтой болсон гэж байна. Тэгээ энэ бас нэг нэг хувь хүний шаардлага тохиолдож үүсдэг үнэхээр ахвардаг. Ингээд шууд цаашаага. За ийм сайхан цогцолтой болсон до баярлж байна. Тийм магадгүй та. Тэгээд энд одоо 8 хүчин чадалтай тий. Бүр 8 дахин хүчин чадалтай ийм сайхан цогцолтой байсан баярлаа. Ингээд ажилт амжилт амжилттай сайн сайхны хүсэл ингээд энд зорчигдж байгаа бүх улсууд одоо сайхан зорчиж яваа. Одоо нэг хүсэх юм байна. Одоо нөгөө бид нар маань бүгдээр одоо ингээд жижиг машинаар одоо ингээд гарч үйлчлүүлдэг одоохондоо бол ингээд автобус үйлчлж байгаа. Тэгээд одоо энэ юу жижиг машина маань хурдхан шиг ажилд оруулаж одоо бидний амжилтыг улам өөдрөг бодгоч өгөөсэй гэж хүсэж байна. Гарахгүй байгаа шүү дээ, тийм. Тийм, одоохондоо гарахгүй байгаа. Тэрийг яаруулчилж ард түмэндээ туслаач гэж хүсэж байна. За, том машин. Тийм, энэ утгын одоо том машиных нь 30 гэж л болж байна. За, энэ бол юм. Ийм хэрэг хийх гэж байна.
тэгээ явах хэсэг. Одоо одоогор хөдөлгөөн арай эхлэх байна. За энэ импортал зорчигчд одоо мэдээлэл өг дийлэгц байгаа. Ажлын тагаар байнга ажиллана. За энэ манай гайлийн байгуулгын одоо төвчлөлтөө тэмцэх албаны шуурхай хяналтын камер өөрөө энийг танд товчхон танилцуулчих юм шиг. Зорчигч экспорт импортгээд нийт камер нь бол 294 камер тогтмол үйлчлэл зэрэг явуулж байгаа. За ингээд өглөө ажлын цагаар манай төсөлтөө тэмцэх газрын байцагч нар энд ингээд бүтэн яг ажлын цагаар хяналт үүсгэн. За ажлын дараа 109 115 гэж жижиг байцагч нар 24 цагийн турш үүрэг гүйцэтгэдэг. Тэгээ ер нь бол байнгын тасралтгүй одоо үйл ажиллагаа явуулж гэнэ гэж ойлгож байна. За одоогор бол гарсан ноцтой зөрчил байхгүй. Ерөөхдөө хятадруу экспортлж байгаа зарим нэг одоо зорчигчийн бизнес нөгөө чулуу байгалийн нөгөө одоо урд зард үнд чулуунууд нэг хит одоо илэрсэн байгаа. За тэгээд өвлийн цагаар бол нэг жоохон махан мөтелтгүн бас ихэнжээгээр бас нэвтрүүлхийг тийшээ зүйлдэг бас бийндээ нуун тэгээд тиймэрхүү бас ганц ер нь бол цөөхөн төрчил илэрсэн байгаа. Ер нь харьцангуй нэг үе бодвол одоо зорчигчдын хууль тахилтын төвшин ер нь бол ямар бараа нэвтрүүлж болох нэвтрүүлж болохгүй гэдгээ бас нэг үе бол бас манай ард иргэд зорчигчдын ухамсарлал бас боломжийн хэмжээнд дийлшилж байгаа гэж ойлгож байна. За энэ юм аа. За ингээд энэ бол гашигны газрын шуурхай төлөв шууд холбогдно. Тэндээс бас төвтэйгээ шууд холбогдно. Тэндээс хүсэх юм бол аль нэг камерыг шууд татаж аваад үзээд авах бүрэн боломжтой. Гадна нэг юу гэдэг. Энийг за тэрийг өгөө. Энэ бол үнийл юуны одоо энэ дөр автобуснуудын улсын дугаарыг таниулаад татаад та ингээд ерөөсөө бүх юм одоо хэн гайлын үйлдэл шаргалтанд ороогүй юу орсноо гэдгийг ерөөхдөө эндээс бол давхар хийна байж гэнэ гэж ойлгож байна. Хамгийн дүр зургийг өчнө шаргалтай гэрээнүүдийн давхар одоо хянахас боломжтой болсон. Гэрээний гэрээ бүртгэлийн систем нь хүртэл энэ гайлын шинжилгээ хүрээнд бас бүрэн холбогдсон байгаа гэсэн үг зан талаа. За амрыг. Энэ удахгүй шийднэ гэсэн тийм хариу өгсөн байна. Одоо бол нэг 60 хэсэг гэдэг юм бол байхгүй. Тэгээд бидний бол зөв цараад талтай үү гэдэг нь асуулт байна. Одоо нам тас зэрэгтэй байна. Автосаар нэг үстэй дээр автосаар зорчихсон юм байна. Аюулгүй байдлыг шиг байна. Автосаар яг одоо бол их юм. Зорчигч бол өөрийнхөө хэмжээ хувийн хэмжээний зүйлээ хоёр гар тийшээ. Амун бие цустай ачаг одоо 8-ийн тийш хүний судалтаа одоо нэг Старкес Стана гэдэг нэг тиймэрхүү хэмжээний юмд ачаад тэр нь бол энд орж ирэхдээ бие цустай байхын татвар гомжиг төлөөд явах. Тийм.
Анхаарал. Хуулийн дэвжч Мандан Бадар хувиралтай Монгол улс Дорнобай аймаг Замуд сум Замуд боомтоос ярьж байна. Монгол улс сэргэлтч Унагийн хөрсөх Замуд боомтын шинжлэл бүтээн байгуулалтад танилцах уулзалт үйл ажиллагаа ийм хэрэгжилж байна. Монгол улс сэргэлтч Унагийн хөрсөх тэргүүтэй төлөөлөгчд Замуд боомтын шинжлэл Бүтээн байгуулалтад танилцах арга хэмжээний хүрээнд зохион байгуулагдж байгаа уулзалтын үйл ажиллагаа ингэвлээ. Ингээд энэхүү уулзалтанд хүрэлцэн ирсэн хүнд төштэй тавханд танилцуулъя. Монгол улс ерөнхийлөгч Урнагийн хөрсөх. Монгол улсын шадар сайд улсын хурлын гишүүн сайн буянгийн амар сайхан. Улсын хурлын үйлдвэрчлэлтийн байнгын хорооны дарга, улсын хурлын гишүүн Төмөр Тогоогийн эгт төвшин. Монгол улсын сайд Монголын сэргэлтийн үндэсний хорооны дарга, улсын хурлын гишүүн Улаанбаатарын Болгон Туяа. Улсын хурлын гишүүн Баггүйгийн Дэлгэр Сайхан. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн Нарийн Бичгийн дарга Жадамбийн Энх Баяр. Дорнобай аймгийн Эрдэнэ Төлөс Төрлийн дарга Батсангилийн Ган Зориг. Дорнобай аймгийн Засаг дарга Очир Бүрвийн Батжаргал. Ерөнхийлөгч Тамгийн Газрын Дэд дарга Алтан Үеийн Үйлс Төвлөрд. Ерөнхийлөгчийн Эдийн Засгийн Бодлогын Зөвлөх Батсуурийн Даваа Далай.
ерөнхийлөгчийн төвлөлийн төлөөлөгч өгөөд төвлөлийн мэдээллийн албаны дарга Үлзий баярын зод баяр. Хил хамгаалал хэргийн газрын дарга Баргаадын генерал Хожигрын Лавсүрэн. Төрийн тусгаан Балтийн газрын дарга Баргаадын генерал Хамсүрэнгийн Алтан Гэрэл. Гайлийн хэргийн газрын дарга Нэгжи Буугийн Алтан Жаргал. Хилийн болон захиргааны дарга Дэлгэрийн Батшиг хэрэгтэй төлөөлөгч болон бусад албаны хүмүүс өнөөдөр үйл ажиллагаанд оролцож байна. Ингээд Монгол Улсын сайд Боомтын сэргэлтийн үндэсний хорооны дарга Улсын хүрээнд шүүн Хөрөлбаатарын болон төлөөлөгчийг өндөрлөж байна. Замын үйд бомбын шинжилэл бүтээн байгуулалтад танилцахаар хүрэлцэн ирсэн Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх Монгол Улсын шадар сайд Амар сайхан Улсын хурлын гишүүн үйлдвэрчдийн байнгын хорооны дарга Инх төвшин Улсын хурлын гишүүн Дэлгэр сайхан үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дарга Инх хоёр болон холбогдох ажилтан албан тушаалтан та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Монгол Улсын засгийн газраас хийж хэрэгжүүлж байгаа бомбын сэргэлтийн бодлого хэрэгжүүлж буй арга хэмжээний талаар та бүхэнд өнөөдөр товчхон танилцуулга хийж хүргүүлье. Бомбын сэргэлтийн бодлогын хүрээнд Монгол Улсын бомбуудын хатуу болон зөвлөлд эд бүтцийг хөгжүүлж, ачаа болон зорчигч нэвтрүүлэх хүчин чадлыг дээшлүүлж, экспортыг нэмэгдүүлэх энэ зорилтыг тавьж байгаа. Зөв үүний хүрээнд өнөөдөр бидний энд сууж байгаа зорчигч тээврийн зохицуулбар, замын үүдийн зохицуулбарын зохицуулбар маань ашиглалтанд орсноор зорчигч тээврийн хүчин чадлыг гэхэд 4 дахин нэмэгдүүлэх ийм зохицуулбар болж баригдсан байж байгаа. Ачаа тээврийн зохицуулбар тунгуудгүй ашиглалтанд ороход жишээлбэл ачаа тээврийн хүчин чадлыг 3 дахин нэмэгдүүлэх ийм бүтээн байгуулалтын ажлыг бид бас хийж чадлаа. Хилийн бомбуудыг төмөр зам болон хатуу хүчтэй авцамаар үе шатаагаар бүрэн холбон тээвэр логистик өрсөлдөх чадварыг дээшлүүлэн ачаа тээврийн урсгалыг сайжруулж цаашид транзит улс болох энэ суурь нөхцөлийг бүрдүүлэхээр бид мөн зорж ажиллаж байна. Монгол Улсын агаарын зан зохион байгуулалтыг сайжруулах, агаарын зан ашиглалтыг сайжруулах, дамжин өнгөрөх агаарын хөлгийн тоог нэмэгдүүлэх, агаарын тээврийн либералчлалыг үе шаттайгаар өргөжлүүлэх замаар ачаа тээврийн зангилаа төвийг бий болгох, аялал жуулчлалын салбарыг дэмжихээр бид 3 дахь зорилтоо тавьж ажиллаж байна. 4-дүгээр нь Монгол Улсын бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг тулгуурлан эдийн засгийн чөлөөтөс хуурай бомбуудыг үе шаттайгаар байгуулах замаар худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх нь бас зорилтыг бид тавьж байгаа. За энэ хүрээнд бид нэгдүгээр үе шатанд 2022 оноос 2024 онд экспортыг 14 тэрбум төгрөгт хүргэхээр зорж байна. 2022 оны хувьд манай Монгол Улсын нийт экспорт 12.5 тэрбум доллар байсан. Тэгэхээр бидний хувьд бол энэ бол хатсангүй ойрын зорилт. Бид одоо хэд хэдэн бомбууд дээр төмөр замууд тулж ирээд баригдсан байж гэн. Манай бомбын сэргэлтийн хүрээнд ялангуяа 2023 онд нэлээдгүй олон бүтээн байгуулалтын ажлыг бид хийхээр зорж байгаа маа. Ингээ 3-р үе шатанд 2029 оноос хойш манай нийт экспорт 20 тэрбум долларт хүрэхээр бомбын сэргэлтийг бид нар хийж чадсанаар хүрэхээр зорж ажиллаж байгаа. За үүн дээр ялангуяа манай хол хол бомбууд болох замын үд бомб, ханг, гашуун сухад, шивээ өрөн, ингээд хавирга бомб, замын үд ултан болог бомб хэмжлэн эдгээр бомбууд дээр бид нар олон улсын хэд хэдэн төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа. Нэг нь өнөөдөр бүгд найрамд хатарт улсын бүтэцгүй тусламжаар мөн манай улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ингээд хамтран манай замын үд энэ зохицуулбар, замын үдийн ачаа тээвэр болон зорчигч тээврийн энэ терминалуудын шинжилгээ ажлууд явагдаж байгаа маа. За энэ бомбын сэргэлтийн хүрээнд Азийн хөгжлийн банкны РИПС төсөл болон Бүгднайрамд Хятад ард улсын боцтгой тусламжаар бид нар улсын хэмжээнд хийж байгаа шинжилгээүүдийг та бүхэнд харуулж байна. За замын үд бомбд дээр Бүгднайрамд Хятад ард улсын боцтгой тусламжаар за манай ханг бомбд дээр ингээд төмөр замын шинжилгээний ажлууд хийгдгээр гашин сухад бомбд дээр энэ төслийн 2-р үе шатны энэ хавар одоо ажил нь эхлээд энэ жилийн 2023 оны сүүлээр 4-р үеэрд их ашиглалтанд орох энэ одоо бэлтгэл ажлууд хангагтаад явж байна. Цагаан дэл бомб гэхэд манай Бүгднайрамд Хятад ард улсын талаас мөн цагаан дэл бомбын шинжилгээ ажил гэдэг ингээд бусад одоо төслүүд дээр Азийн хөгжлийн банкнаас ялангуяа манай хойд бомбууд дээр шинжилгээ ажлыг хийж ялангуяа аялал жуулчлал транзит тээврийг бүржүүлэх бүрэн боломжтой байгаамаа.
За ингээд замын үд бомбтоос бид бас яагаад эхэлсэн бэ гэхээр замын үд бомбтын хувьд бол Монгол улсын хувьд экспортын хувьд ч импортын хувьд ч зоршигч тээврийн хувьд ч гол зангилаа бомбт. Экспортын ачааны 94% нь 3 бомбтоор явдаг. Импортын ачааны 92% нь 2 бомбтоор явдаг. Тийм ч учраас манай замын үд бомбтын хувьд бол иргэд монголчуудын хувьд бол хамгийн их одоо зорчдог юм бомб экспортын ачааны 28% импортын ачааны бараг 50% эзэлдэг юм том бомбт байж байгаа. За мөн зорчигчийн хувьд бол 68% нь 3 бомбтоор а тэврийн хэрэгслээ 94% нь 4 бомбтоор одоо зорчдог. Зөвхөн дотор манай замын үд бомб бол хамгийн их ачаалттай ийм бомб байсан учраас бомбын сэргэлтийн бодлогын хүрээнд хамгийн түрүүнд тухайн үед одоо Монгол улсын ерөнхийлөгч Хунагийн хөрөлсөгт Монгол улсын ерөнхий сайд багтаа энэ ажлыг одоо замын үд бомбтоос нэн тэргүнд эхлэх ёстой гэдэг юм шийдвэрийг гаргаж ирсэн юм аа. Манай гаалийн ерхий манай замын үдийн бомб гэхэд манай нийт гаалийн орлогын 15% бүрдүүлдэг. За Монгол улс одоо транзит дамжин өнгөрөх транзит юм тээврийн том зангилаа төв болно гэсэн бас зорилтын хүрээнд замын үд бол нийт манай дамжин өнгөрөх ачаа тээврийг 100% дамжин өнгөрүүлдэг. Импортын нэвтрэлтийн 42%, зорчигч тээврийн 36% байгаамаа. За манай замын үд бомбын шинжлэлийн хүрээнд зорчигч тээврийн хэсэгт гэхэд манай 30 барилга байгууламж баригдсан. Ачаа тээврийн хэсэгт 28 барилга байгууламж, хүн даацын ах замын барилгын ажил, иж бүрийн инженерийн шугам сүлжээний ажил, гадны цахилгаан хангамжийн их үүсвэрийн шугамын ажил гээд эдгээр ажлуудыг гүйцэтгэж байна. За манай зорчигч тээврийн терминал бол бүрэн хэмжээнд ашиглалтанд орсон. 1 сарын 8-нд сая замын үд бомбор зорчигч тээврийн хөл хөдөлгөөн нэгтгэхэд иргэд зорчигчдод бүрэн үйлчлэх боломжтой 1 сарын 2-нд бид ашиглалтанд хүлээж авсан. Энэ хугацаанд бас 45 орчим Монголын аж ахуйн нэгжүүд энэ ажилд оролцсон байж байгаа. За мөн 400-аас 500 Монгол ажилчид энэ бүтээн байгуулалтад бас гар бие оролцсон. За ингээд нийтдээ төсөв дүртгийн хувьд бүгд найрамдах татаар дулсан буцалтууд тусламжаар 233.5 сая юан. За Монгол улсын төсвөөс 30.3 тэрэм төгрөгийг бид нар гаргаж энэ одоо манай замын үдийн шинжил хийгдсэн байж байгаа. За манай хуучин замын үд бол ийм одоо байдалтай байсан. Энэ одоо жижигхэн барилга байгууламжаар ийм жижигхэн үүд хаалгаар Монгол улсын нийт экспорт импортын гол үүд хаалга байсан. За энэ дахин шинжилгээний хүрээнд энд одоо манай ачаа тээврийн терминал 2023 оны 7-р сард ашиглалтанд орохоор байж байгаа. За манай зорчигч тээврийн терминал гэхэд 19 сарын 7-гаа талбай дээр за нийтдээ 22 талдаа нийлээд 20 орчим орц гарцтай. За өмнөх хүчин чадлаасаа 4 дахин илүү хүчин чадалтай. За манай ачаа тээврийн терминал ашиглалтанд ороход 3 дахин илүү хүчин чадалтай ийм одоо бомб болж үргэжилж хэлж байгаа маа. За бомбын сэргэлт бол өнөөдөр энэ ашиглалтанд орж байгаа энэ том барилга байгууламж бомбын сэргэлтийн бодлого бол 2016 оноос 17 оноос манад тухайн үед сангийн сайд бомбын үндэсний хороо ахалтдаг байсан. За ингээд хөгжлийн үдшид эд бүтээц гэдэг төслийг хажуудаа байгуулад бид нэр сур судалгааны ажлыг хийж эхэлсэн. Энэгээ 2017 онд бид нэр хоёр талаас сур судалгааны хатуха бүгд нэг хэвтэрт улсын талтай уулзж байна. За Монгол улсын ерөнхий сайд 2018 онд замын үд бомбт дээр яг төлөвлөлтийн ажилдаа ирж танилцж одоо улсын төсвөөс болон хоёр талд одоо хамтын ажиллагааны хүрээнд энэ төслийг явуулах бүхэл дэмжлэгийг биднэрт бас өгсөн үр дүнд энэ ажил 2019 онд бид нар шаваа тавьж эхэлсэн байж байгаа. За анхны төлөвлөлтөөр бид нар 2021 онд ачаа зорчигч тээврийн терминал ашиглалтанд орно. 2022 онд ачаа тээврийн терминал бүрэн ашиглалтанд орно гэсэн төлөвлөлттэй байсан. Харамсалтай нь ковидын нөхцөл байдал бас энэ ажил нэлээ хойшилсан ч гэсэндээ манай хятад талын инженер техникийн ажилчид за Монголын компаниуд ч гэсэндээ тусгай хяналтын бүс дотор ковидын хүнд нөхцөл байдал дунд ч гэсэндээ энэ ажлыг тасралтгүй явуулсны үр дүнд 2022 онд гол ажлууд нь бас ингээ явагдаад сая бид нар ашиглалтанд орж хүлээж авч чадлаа. За ингээд одоо бид нар бизнес эрхлэгч иргэд аж ахуйн нэгжүүдтэй ярьж байгаад ялангуяа бомбын сэргэлтийг бол маш их одоо сайшааж хүлээж авч байгаа. Монгол улсын хувьд хөрөнгө оруулалтыг татах. За тэр тусмаа Монгол улсын эдийн засгийн дотоодын нийт бүтээгдэхүүний 30% бүрдүүлдэг уулуурхаан салбарын үүд хаалгын энэ бомбуудын сэргэлт бол Монгол улсын өрсөлдөх чадвар худалдаа нэмэгдүүлэх гол зангилаа юм аа. Өндөр одоо хийсэн хөрөнгө оруулалт маш зөв байсан гэдэг нь ялангуяа эдийн засгийн чуулгандар бизнес эрхлэгчид бол маш их одоо дэмжиж хүлээж авч байгаа. Бомбын сэргэлтэнд ч гэсэндээ манай хувийн хвшлийнхэн өөрснөө бид гар бие оролцоход бэлэн. Ерөнхий төлөвлөгөөгийн төлөвлөлтийн та бүхэн манд дараа төх юм бол төр хувийн хвшлийн төлөвлөлийн хүрээнд ч гэсэндээ бид хийхэд бэлэн гэдгийг бас бидэрт илэрхийлж байгаа.
Шинэ сэргийлтийн болон хүрээнд бид дараах бас одоо бусад бомбтуудын ерөнхий төлөвлөлт хэсэгчлэн төлөвлөлтүүдийг хийгээд за зарим нь зээл тусламжаар зарим нь хувийн өршөлтэйгээр хамтраад дараа дараагийн ажлуудыг хийх бүрэн боломж бас бий болоод байна. За энэ манай замын үд бомбтыг бас барьсан компани маань үргэлжлүүлээд манай гашин сугаатын бүтээн байгуулалтыг бас хийхээр байгаа. Энэ оны 2023 оны 3 сараас бүтээн байгуулалтын ажил эхлээд 2023 оны 4-р улирал ашиглалтанд орно. За манай гашин сугаат бомбтын хувьд гэхэд бас манай экспортын гол бомбт уулуурхан бүтээгдэхүүн гаргадаг гол бомбт байж байгаа. Тэгэхээр энэ ажил бас 2019 онд манай засгийн газрын зүгээс бас дэмжлэгтэйгээр бүгдрэнг хатад ард улсын буцалтгүй тусламжаар энэ ажил манаас эхлээд явж байгаа. 107.7 сая юаны буцалтгүй тусламж за 16 орчим тэрэм төгрөний улсын төсөв хөрөнгө оруулалттайгаар хийгднэ. За манай бусад бас гол гол бомбтууд дээр ингээд бүтээн байгуулалтын ажлууд аль хэдийн эхлээд гүйцэтгэлүүд бас нэлээдгүй явагдсан байж байгаа. Манай Боршоо бомб байна. Энэ бол 9 орчим тэрэм төгрөний Азийн өвчин банкны хөлтэй зээлийн санхүүжилтээр хэрэгжээд явж байгаа төсөл. За манай бичиг бомбын хувьд гэх юм бол 7 хамгийн ойрхон бас юм гарц болох манай бомб байж байгаа. За энэ ажил энэ хавар бас эхлээд зингэснээр бид нар бас экспортынхаа гарцыг нэмэгдүүлэх бас юм боломж болцоо бий болно гэсэн. Цаашид бид нэр экспортоо нэмэгдүүлэх, төсвийнхаа орлогыг нэмэгдүүлэх, утааны хэрэглэлтийг нэмэгдүүлэх энэ том зорилтын хүрээнд олон одоо төрлийн логистик тээврийн логистик хэрэгслийг бид нар заашгүй ашиглах юм шаардлага байгаа. Манай чиглэл тээврийн терминал ковидын үед бол бидэрт маш их одоо тус нэмэр болсон. Ялангуяа одоо бид нар очиж танилцах Азийн өвчин банкны санхүүжилтээр баригдсан терминал чиглэл энэ байрлал байгууламжуул сая ковидын үед манай гол ачаа тээврийг замын үүдээр нэвтрүүлэх сэлгэж ачаа төмөр зам дээр тавих ачааны машин дээр ингээд тээвэрлээд Улаанбаатар хот Монгол улс даяар тээвэрлэх бас манай гол гарц болсон. Энэ одоо ингээд цаашаа гашуун сухат бомбт дээр шивээ өрөн бомбт дээр ингээд бусад бомбтууд дээр бас хийгдэнэ. Бид нэр энэ ингээд манай одоо гашуун сухат дээр хийгдсэн шивээ өрөн бомбт дээр гэдэг ингээд 17 жилийн шивээ өрөн дээр гэж яхад 17 га талбай дээр чимлэг тээврийн терминалыг байгуулад байгаа. За манай шивээ өрөнгийн бүтээн байгуулалтын ажил явагдаж байна. Ер нь Монгол Улсын засгийн газраас 447-р тогтоолын дагуу хилийн бас хавирга бомбын орчим 43 орчим га талбай дээр гайлын ялтын бүс чимлэг тээврийн терминал гайлын балгад дагуулах барих бас энэ бүтээн байгуулалтын ажлыг 2022 оны 12 дугаар сарын 15-ны өдрөөс эхлүүлсэн. За манай хавирга бомбын бас одоо нэлдэн бас ингээ хийгээ явж байгаа. Бид өнөөдөр замын үд бомбт бол Монгол улсын хувь бас жишг бомбт болж өнөөдөр хөгжих энэ ихний хамаахан бүтээн байгуулалтын ажлуудыг бид ашиглалтанд оруулж авж байна. Цаашдаа бид нэр бүх бомбтуудыг манай замын үд бомбттай адилхан зорчигч тээврийн хувьд ая тухтай төргөн шуурхай үйлчлэх бүрэн боломжтой ачаа тээврийн эвлэлтийг бүрэн дэмжсэн ийм бомбтууд болохыг зорж байгаа юм аа. 2022 оны 11-р сард Монгол улсын ерөнхийлөгч бас бүгдээрээ Хятад улсад айлчлаад ирэхдээ хоёр улсын худалдааг 20 тэрбум доллар төрнө гэсэн энэ том зорилтыг тавьсан байж байгаа. За энэ хүрээнд ялангуяа бүгдээрээ Хятад улсын талаас ч гэсэндээ Монгол улсын бомбын одоо энэ сэргэлтийн бодлогыг дэмжиж цаашид бид хөрөнгө оруулалт, зээл тусламжаарч гэсэн дэмжлэгээ бүрэн илэрхийлсэн байгаа. За ингээд та бүхэндээ баярлалаа. Монгол улсын сайд бомбын сэргэлтийн үндэсний хороон дарга Мөсөр болон гишүүн Бүрлөдрийн болгон төвөнд барилаа. Өргөжлөлийн тавны хөмн хөвлийн өдөж дэд үйлчлэлийн дарга Жонсын Ганбатар хэнийг эрд өрж байна. За, Монгол улсын ерөнхийлөгч Хунагийн хөрөлцөх болон Монголын тус хүмүүс энэ өдрийн мэндийг хүргэе. А би тэгээд өөрийнхөө хөгжлөлтөд дэд үзэл төслийн үйл ажиллагааны товч мэдээллийг тавах гэж хүргэе. За, сая манай болгон туй сайд за ихэх тоо мэдээлэл зорилтыг танилцуулчлаа. За энэ замын үд бомб маань хоёр хэсгээс бүрдэж байгаа. Зорчигч тээврийн болон ачаа тээврийн терминал цогцлбор гэсэн юм
хоёр хэсгээс бүрдэж байгаа. За бидний энд байгаа зорчих тээврийн цогцлбор бол 100% одоо ингээд барилга өгсөлт болон автоцам талбай, инженерийн шугам сүлжээний ажил бүрэн хийгдэж дуусаад ингээд ашиглалтанд ингээд хүлээж аваад ажиллаж байна. За ачаа тээврийн хэсгийг бид нэр энэ оны 7 сард дуусгах гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Ямар ч гэсэн наадмын өмнө гэхэд улсын офис ингээд ажиллаулна гэсэн ийм шахуу төлөвлөгөөтэй ингээд манай хамт болон ажиллаж байна. За гашуун сухат дээр бас за манай энэ төсөл хэрэгжиж байгаа. Нийт гүйцэтгэлийн хувь бол яг өнөөдрийн байдлаар 16% гүйцэтгэлтэй ингээд барилга өгсөлттэй ажил хийж байна. За хоцрогдчихсэн бас шалтгаанууд байгаа. Ковидын нөхцөл байдлын улмаас бол барилгын материалын татан авалт болон хятадын талын ята ажилчд орж ирэхэд бас нэлээд хүндрэлтэй байсан. За энэ үед бол Монголын талын туслан гүйцэтгэгч компаниудыг ерөнхий гүйцэтгэгч хятад компани байна аваад ажилуулсан. За ийм үр дүнтэй байна. Дахиад орчлолч. За бид нар улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нийт 10 бомб төр зорилт төслийн ажил хийж байна. За цагаан уур бомб, ханх бомб, уйлхан, хавирал, баян усуу, сүмбөр, ханг, шивээ хөрөн, бургастай, булган гэсэн энэ бомбуудын гүйцэтгэлийн хувь хэмжээ өнөөдөр харагдаж байна. За энэ ажлуудыг Монголын үндэсний компаниуд, зурагчлалын компаниуд хийж гүйцэтгэж байгаа. Энэ 3-р сарын 31-нд гэхэд бид наривчсан зураг төсөлтөө, баталгаажсан зураг төсөлтөө, магадлангаар орсон энэ төсөлтөө болсон байна гэсэн. За ийм ойлголттой байж байгаа. За 2 бомб дээр барилга өгсөлттэй ажил хийж байна. За нийт одоо хувь хэмжээгээр ярих юм бол замын үйл бомбын барилга өгсөлттэй ажлын гүйцэтгэл 91 бомбтай, гашуун сухат 16 бомбтай гэсэн ийм тооцоолттой. За ба замын үйл бомбынхаа за наривчлсан мэдээлэл хүргэе. За ерөнхий захиалагчаар сангийн яам ажиллаж байгаа. Захиалагчийн яналтыг одоо төлөөлөлт менежментийн баг бол манай хөгжлийн өвтч төсөл ажиллаж байгаа. Бүгд найрамд хятад орд улсын талаас менежментийн баг бол China IPPR International гэж юм компани үр гүйцэтгэж байна. За ашиглагч байгууллагууд бол манай хэлийн бомбын захиргаа, гайлийн өрхий газар, хэл хамгаалалт газар, гадаад иргэн харилтын газар гэсэн ийм байгууллагуудын замун орон нутгийн бас захиргаа орж байгаа. За техникийн алтыг манай үндэсний компаниуд гүйцэтгэж байна. Барилга өгсөлт болон автоцам замын хяналт дээр барилгын өгсөлийн төв. За Дүл Бодом Консалтинг ХХК, Мөнхөд Ашигтын зам ХХК гэсэн компаниуд ажиллаж байгаа. За зураг төслийн одоо зохиогч болон зохиогчийн хяналт дээр Очир Тав компани, Эрчим Төсөл, Каркад Зураг гэсэн ийм компаниуд ажиллаж байгаа. Ерөнхий гүйцэтгэгчийн хувьд Хятадын Чүмэн Инженеринг Групп компани гүйцэтгэж байна. За Монгол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бас манай үндэсний нэлээдгүй олон компани энэ ажлыг ингээд гүйцэтгээд ажиллаж байгаа. За энэ дээр онцлон хэлэхэд Монгол улсын үндэсний 53 аж ахуйн нэгжийн 438 Монгол ажилтан өнөөдрийн хүртэл энэ төсөл дээр оролцож ажилласан байна. Хятадын талаас 156 одоо ажилтан, нийт 594 инженер техник ажилтан болон энэ зам барилга дэд хүчин одоо ажлууд дээр ингээд ажилласан байна. За энд ерөнхий инженерийн дэд хүчийг харуулж байна. За бид нар ямар ямар ажлууд хийсэн гэхээр дулаан цэвэр усны 2.2 км шугамын барилга өгсөлтөд хийсэн. За мөн бохрийн 2 км шугамыг барьсан байгаа. За энэ зорчигчийн болон ачаа тээврийн бомбыг бид нар замын үд сумынхаа 90 мегаваттын чадалтай дулааны станцаас нэгцэн сүлжээлгээд холбогдсон байгаа. За мөн ариутгах татвар хэрэгжсэн цэвэр усыг замын үд сумынхаа нэгцэн сүлжээлгээд холбогдсон. Ерөнхий одоо замын үд бол хот төлөвлөлтийн концепцт одоо ороод нэгдээд ингээд холбогдсон ингээд ажиллаж байна. За цахилгаан хангамжийн хувьд 11 км 10 кВт-ийн хос шугам бүхий. За цахилгааны шугамыг дэд өртөг бид нар барьж оголсон. Ер нь цахилгааны талаас энэ гурван талын их үсвэрт манай замын үд сум бол хамгийн найрхт одоо цахилгааны их үсвэртэд тооцогдож байна. Хятадын болон Монголын одоо хоёр шугам авч байгаа. Мөн дизель их
үсхөр нь бол одоо дэлхийн хамгийн одоо сайн чанарын дизелх үсрийг захиалж өгдөрөнд суулгасан байна. За нийтдээ зорчигч тээврийн хэсэгт бид нар нэг 19.7 га газар төлөвлөлт хийгдсэн. За энэ бол өмнөхтэй харьцуулах юм бол одоо бараг 5 дахин ингээд томорцсон байгаа юм. Бидний төлөвлөлт хийгээд хийсэн. За барилга боломжийн тоо хэмжээгээр бол хятадын талаас 26 барилга боломж одоо яг энэ зорчигчийн бидний байгаа хэсэгтэй. Монголын одоо компаниудыг үйлчлэж байгаа 8 барилга боломж ингээд байж байна. За энэ зүрэн цаглан хангамжийн шугам сүлжээ дэд бүтцийн шугам сүлжээг бид нар татцсан. Шилэн кабель татцсан. За мөн одоо хүнд таацын 1.7 км авто замыг одоо бид нар барьж байна. За өнөөдрийн байдлаар нэг 85% гүйцэтгэлтэй байна. Энэ одоо ингээд багтаагаад ачаа тээврийн замыг дуусгах чинь энэ зам байна болохоор төмөр бүтээн хэсэл өгөх хүнд таацын авто замыг. За дараа. За энэ утсан дээр за өмнөх байгаа барилга байх боломжийн тоо болон за эдлбэр газрын хэмжээг харьцуулж харуулсан байна. За өмнө 26 барилга боломжтойсэн одоо 34. Гэтэ бид нар замын үд сумынхаа энэ зорчигчийн хэсгийг бол бүрэн чөлөөлсөн. Бүрэн чөлөөлөлт одоо шинээр төлөвлөлт хийгээд бүх дэд бүтцийн барилга боломжийг ингээд барьсан байна. За газар нутгийн хувьд бол эдлбэр газрын 4 га байсан бол бид нар 20 га хүртэл одоо төлөвлөлтийг томруулсан. За автоцон талбай хувьд 4.8 га байсан бол 2 дахин томроод ингээд 8.6 га талбайд автоцон явган хүний одоо зам мөн ногоон багцлагчийг ингээд хийж гүйцэтгээд дууссан байгаа. За бомбын нэвтрүүлэх хүчин чадлын хувьд би инженерийн талаас тоо баримт хийлий. За хуучин бол импортын 2 гарцтай. Импортын 4 гарцтай, экспортын 2 гарцтай үйл ажиллагаа хийсэн. За энэ бомб одоо өнөөдөр шинээр байгуулагдсаныхаа үр дүнд импортын 20 гарцтай, импортын 24 гарцтай, экспортын 20 гарцтай энэ хоёрыг зөвлөж хэлсэн байна. За ийм байна. Дараагийн. За энэ өнгөөр ялгсан байна юу харуулж байна гэхээр энэ улаан өнгөөр тэмдэглэсэн байна. Хятадын бусад тусламжийн хөрөнгө оруулалтаар бид гүйцэтгэсэн нийт ажлын хэмжээ. За энэ цэнхэр өнгөөр тэмдэглэсэн бол Монгол Улсын төсвийн хөрөнгөөр ингээд хийгдэж байгаа ажлуудыг ингэж харуулъя гэж амжилт тэмдэглэсэн байна. За энэ ачаа тээврийн хэсэг маань за энэ зууны одоо 7 сард хүлээлгийг зөвлөн гэсэн байгаа. За энэ дээр онцолж хэлэхэд бол Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын одоо үзлээр хэлбэлт нийцсэн энэ мэрэгжлийн хэлийн мэрэгжлийн хяналт одоо гайлын 20 цари ам болсон. Захиалгаар нь баригдсан өндөр одоо стандарт нийцсэн юм лабораторид баригдсан байгаа. Хүнсний болоод мал амьтны эрүүл хөн одоо шинжилгээ хийдэг ийм лаборатори. За мөн барилга тоглолтын яамны захиалгаар баригдсан барилгын материалын одоо шинжилгээ наривчлан одоо тестлэх ийм лабораториуд баригдсан. Мөн тусгай зөвлөлтийн агуулгыг баригдж байна. За энэ дээр бид нар нэмэлтээр хийсэн онцлог зүйл бол транзит экспортын болон импортын хавцамыг төлөвлөсөн байна. За анхаарал тавьсанд баярлалаа. Товчмын төлөвлөлөө. Баярлалаа. Хөгжлийн үдэж дэд үзэл төслийн дарга Жонсын Ганбаатарт талархаж төшөлье. Үргэлжлүүлэн тавныхаа өмнө Гали өрхи газрын дарга Эргэжийн буугийн Отгон Жаргал таныг эндэрт өрж байна. Эрхэм Монгол Улсын ерөнхийлөгч, засгийн газрын гишүүд, их хурлын гишүүд, эрхэм дарга нар, эрхэм генералуудын энэ өдрийн амрыг иргэе. За миний хувьд Галийн замын үд бомбтой холбоотой Галийн шинжилгээ өрөөнд давчхан танилцуулга хий. За Монгол Улсын засгийн газрын 2019 оны 1 сарын 30-ны өдрийн 47-р тогтоолоор Галийн шинжилгээ ажлыг Галийн байгууллагад даалгасан. За солид өвч.
За дээрх 47 дугаар тогтоолд үндсэндээ гайлийн лабораторийн шинжилэл, гайлийн хяналт шалгалтын ноног төхөөрөмжийн шинжилэл, шуурхай хяналт удирдлагын төвийн бий болгох, за ухаалаг гарцыг нэвтрүүлэх, гайлийн мэдээллийн нэгдсэн системийн шинжилгээ хийх гэсэн үндсэн 5 том ажил арга хэмжээ байсан. За Монгол улсын нийт гадаад худалдааны бараа эргэлт 17 онтой 22 оныг харьцуулбал нийтдээ статистик мэдээгээр 10.5 тэрбум Америкийн доллар байсан бол 22 онд 21.2% дахин. За мөн татварын орлого 17 онд 1.9 их 80 төгрөг байсан бол 22 онд 4.7 их 80 төгрөгөөр 2.4 дахин өссөн үзүүлэлттэй байна. За дөрөвөн болгонд сайд мөн энэ бомбын өвчин чадлын талаар ярьсан. За Монгол улс ба Бүгд Найрамдах Хятад улсын худалдааны эргэлт, за замын хувьд бомбд бол 20 онд 2.2 тэрбум Америкийн доллар байсан бол 22 онд 2.9, за импорт мөн замын хувьд 20 онд 1.4 байсан бол 22 онд 2.1 хэмжээтэй өссөн статистиктэй байгаа. За мөн Монгол улсаар дамжин өнгөрөх ачаа тээвэр буюу зөвл Монгол улсын нутгаар дамжин өнгөрсөн чингэлгийн тоо төмөр замаар 19-21 онд харьцуулахад 90% өсөлттэй байна. За Бүгд Найрамдах Хятад улс Орос холбооны улсын хоорондын худалдааны эргэлт мөн 19 оноос 22 он хүртэл 111 тэрбумаас 130 тэрбум хүртэл өссөн юм статистик үзүүлэлттэй байгаа. За Бүгд Найрамдах Хятад улс Орос холбооны улсын хоорондын худалдааны эргэлтийг 24 он гэхэд 200 тэрбум Америкийн долларт хүргэх зорилтын хүрээнд цаашид дамжин өнгөрөх тээврийн эргэлт нэмэгдэх юм хандлагатай байгаа. За замын үд бомбын шин зогсолбор, за өмнөх бомбуудыг сая хоёр газар харьцуулаад ярьсан учраас өмнөх хүчин чадал бол суудлын автомашин 1.1 сая, хоёр талтай ийм хөдөлгөөнтэй байсан бол 2.2 сая, хоёр дахин. За зорчигчийн тоо 1.4 сая байсан бол 5.7 сая, буюу дөрөв дахин. За бараа эргэлт бол 1.5 сая байсан бол 3 сая, буюу хоёр дахин өссөн ийм хүчин чадалтай бомб явсан. За гадийн шинжилтийн санхүүжилтийн хувьд, за 47 дугаар тогтоолын хүрээнд бид 19-23 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нийтдээ гадийн байгууллага 203.8 тэрбум төгрөгийн санхүүжилтээр энэ шинжилтийн ажлуудыг хийсэн. За үүнээс замын үд гадийн газарт 16.6 тэрбум төгрөгийн санхүүжилтээр ухаалаг гарц, эрентгэн тоног төхөөрөмж, тэл хяналтын камерын систем, за хар тамхи илрүүлэх тоног төхөөрөмж гэсэн ийм дөрвөн арга хэмжээг хэрэгжүүлсэн. За үүнээс 3 арга хэмжээ 100% гүйцэтгэлтэй байна. За эрентгэн тоног төхөөрөмжийг нийлүүлэх үйл ажиллагаа үндсэндээ хийгдээд өнөөдөр явж байна. Энэ арга хэмжээ хийвэл энэ дөрвөн ажил арга хэмжээ 100% гүйцэтгэлтэй болно гэж үзэж байгаа. За бид замын үд бомбтой ухаалаг гарцыг суулгуулах ажиллагааг 23 оны 8 сард ингээд бүрэн нэвтрүүлнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байсан. За нийтдээ замын үд бомбын орчил тээврийн терминалын ухаалаг гарцыг үндсэндээ бүрэн хийж дуусгасан. Сая 8-ны өдөр зорчигч тавир хэл нээснээр ингээд нийтдээ 53 ухаалаг гарцыг одоо энэ зорчигч тавирын зохицуулалт бүрэн нэвтрүүлээд байна. За цаашдаа нийт 91 ухаалаг гарц хийгдэх ёстой. За одоо ачаа тавирын терминал ашиглалтанд ороход 38 зэрэг ухаалаг гарцын сүлжээ, захиргааны сүрдэд үтсэн ажил бүрэн хийгдсэн. Тус терминалын бүтээн байгуулалтын ажил дуусах хугацаа хүлээгдэж байна. За ер нь энэ ухаалаг гарц юмнуудыг хийснээр бид нар эргэн хилээр нэвтрэх тээврийн хэрэгслийг одоо 72 цагийн дотор гайлт ингээд мэдүүлээд rapid system буюу дугаар таних камераар тээврийн хэрэгслийг таниад ингээд гайлийн мэдээллийн нэгдсэн системд иргэд ажих нэгж ингээд илгээсэн тохиолдолд бид хугацааг бол ингээд 1 минутын дотор тээврийн хэрэгсэл ингээд бүрэн гарах бүрэн боломжтой гэж ингээд тооцоолж үзэж харж байгаа. Ийм боломж баг. Энэ техникийн шийдэл програм хангамжууд бол бүрэн хийгдсэн гэсэн. За хэл нэвтрэх тээврийн хэрэгслийн бүрдгэлийг сая бид 2023 оны 1 сарын 8-ны өдөр тус зорчигч тээврийн зохицуулалт ашиглалтанд орсон. За ингээд гадийн хяналт бүрдүүлэлтийн үйл ажиллагааг бүрэн захамжуулсан ухаалаг гарцын системийг сая ингээд 53 ухаалаг гарцыг бүрэн нэвтрүүлсэн. Хэлийн мэрэгжлийн хяналтыг гадийн байгууллагатай нэгтгэж давхардсан шалгалтыг багасгаж хэл дээрх хяналтыг хялбарчилсан. За ингэснээр бид нар дундаж одоо гадийн улсын байцаагчийн шалгалт хийдэг хугацаа өмнө 34.3 минут байсан бол өнөөдөр 10.4 буюу 70%. За Галийн улсын ахлах байцаагч одоо эцлээд зөвшөөрөх энэ хугацаа бол 3.4 минут байсан бол 1.6 минутын хугацаанд. Ингээд нийтдээ бид энэ хэлээр нэвтрж байгаа тээврийн хэрэгслийг шалгах зарцуулах хугацаа бол 68.4% буурсан гэж үзэж байна.
загайлын захим үйлчлэгээний системд бид нар загайлын бүрдүүлэлт, захим төлбөр тооцоолт, алгаа тодорхойлолт, төсөлт, зөвшөөрөл, статистик гэдэг ингээд энэ мэдээллүүдэ галцгийн мэнд бүрэн оруулсан. За ингэснээр нийт иргэний 13 үйлчлэгийг аж ахуйн нэгжүүд нэгжийн 33 үйлчлэгийг захим шилжүүлсэн. За ингэснээр замын үд гайлын газар одоо өнгөрсөн 22 оны 2 сараас хойш иргэний аж ахуйн нэгжийн захимаар импорт экспортын 3780 бүрдүүлэлт хийж 35.5 тэрбум төгрөгийн татвар 227 сая төгрөгийн хураамжийг улсын төсөвт төлөвлөсөн. За захимаар өөрөө иргэд аж ахуйн нэгж байгууллагууд шууд гайлд мэдүүлснээр иргэд аж ахуйн нэгж байгууллага багадаа 80 орчим сая төгрөгийн бүрдүүлэлтийн хураамжийг өөрөө хэмжинэ гэсэн. Ингээд дундаа зөөшлөгч хөөгөөд шууд гайлын байгууллага захимаар мэдүүлээд явна гэж. За бараа бүртгэлийн бараа болон гэрээ бүртгэлийн нэгдсэн системийг бүрэн ашиглалтанд оруулсан. За энэ систем бүртгэснээр одоо өнөөдрийн байдлаар гайлын одоо гэрээ бүртгэлийн нэгдсэн системд аж ахуйн нэгжүүд бүрэн гэрээгээ бүртгүүлээд ингээд хяналтын маягаар явж байна. За гайлын байгууллагууд бас 47 дугаар захимжийн өрөөнд гайлын ерөнхий газрын хяналтын нэгдсэн төвийг шинээр бий болгох асуудлыг энэ дээр хяналтын нэгдсэн төвд 18 гайлын газар хороо 9 боомтод нийт 28 хяналтын дэд төвийг шинээр байгуулж давхар хяналт хийх юм бол тогтолцоог бий болгосон. За гайлын газар хороодын хяналтын бүсүүдийг тухайн хяналтын нэгдсэн төвд албан өдөр тутмын хяналтыг тавьж ажиллаж байна. Сая та бүхэн доор камерын нэгдсэн системийг харсан. Энэ бол гайлын ерөнхий газарт байгаа шуурхай удирдлагын нэгдсэн төвтэй шууд холбоотой тэнцэнээсээ давхар хяналт шалгалтыг бас хийх юм боломжтой гэж ийм нөхцөл бүрдсэн. За гайлын ерөнхий газрын хяналтын нэгдсэн төвийг шинээр бий болгож ингэ зохион байгуулсан. За өвнөөс гадна лаборатори асуудал байна. Гайлын төв болон салбар 5 лабораторийг шинээр барьж ашиглалтанд оруулсан. За салбар лабораториуд Баян Уршуу, Сайн Шанд, Эрдэнэт, Оюутлогоо, Цагаан Орд лабораториуд бүрэн ашиглалтанд орсон байна. За гайлын төв лабораторид 74 тонн төхөөрөмжийг гайлын салбар лабораторид 90 тонн төхөөрөмжийг нийлүүлж суулгуулснаар шинжилгээнд хамрагдах одоо дээжний тоо 2.1 дахин ингэж нэмэгдсэн. Мөн шинжилгээ хийж байгаа хугацаа богиносон ийм эрх үзүүлэлттэй байгаа. За танилцуулга дууслаа. Анхаарлаанд басна байлаа. Өнөөдөр гадгийн хэ газрын дараа хэрэгжи буугийн тунжаргал танд ажилд амжилтүүлсэн гэрчлээ. Ингээд замын үдийн бомбын шинжилэл үдэн байгуулалттай танилцж яваа эрх мөнтэй зочин Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хүрэлц таны бүлгөө хэмээн нэвтрүүлж байна. За их хүндэт нөхдөө төрийн албан хаагчдаа зочдоо та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэн дэвшүүлье. Та аливаа улс орны төдийгүй хүн төрөлхтний хөгжил дэвшлийн түүхэнд авт зам, төмөр зам, гайл, тээвэр логистикийн хөгжил ямар чухал үүргэд гүйцэтгэж ирсэн бэ гэдгийг бид одоо бүгд маш сайн мэднэ. Энэ ялангуяа одоо сүүлийн энэ цав тахлын 3 жилийн хугацаанд хүн төрөлхтний холбогдлог хамгийн чухал зүйл бол одоо энэ тээвэр логистик энэ бомб хил хязгаар байна гэдэг одоо улам тод бид бас харлаа. Монгол улс тогтвортой хөгжлийн зорилттой хангах хэрэгжүүлэх хүрээнд Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан 100 жил 10 зорилт болон засгийн газрын шин сэргэлтийн бодлого зэрэг зорилтуудыг амжилттай хэрэгжүүлэхийн тулд хил бомбын хөгжлийг олон улсын жишгт хүргэх дэд бүтцийг хөгжүүлэх явдал хуулиас чухал байна гэж үзэж байгаа юм. Энэ хүрээнд манай улсын импортын гол гарц транзит тээврийн цөм болсон замын үд бомбын шинжлэх ухааны үйл ажиллагаатай өнөөдөр төрийн тэргүүн танилцж байна. Та намайг ерхэн сайдаар ажиллаж явах үед эхлүүлсэн энэ ажлууд залгамж чанараа авч цааш нь өргөжлөглөн үр дүнд хүрч байгаад би бас одоо их баяртай байна. Тэгээ энэхүү бомбт манай улсын хилээр нэвтрч байгаа нийт ачаа тээврийн 70 орчим хувь, зорчих тээврийн 30 орчим хувийг дангаараа бүрдүүлдэг манай улсын хил гал логистикийн хамгийн том зэг. Та манай улс орны эдийн засгийн одоо халууны шил гэж хэлж ярьдаг шүү дээ бид нар, тийм ээ. Энэ бомбдор хичнээн ачаагаараа хичнээн зүйл нэвтрж байгаас манай улсын эдийн засгийн тодорхой үзүүлэлтийг одоо харуулж яддаг ийм одоо хамгийн чухал амин одоо ийм бомб байгаа юм. Энэ бол манай улсын маань одоо үүд халах. Тэгээ өөдөхөө үүднээсээ гэж одоо үг өгдөг. Тийм учраас улсын маань хил хязгаар нэг ялангуяа одоо энэ бомбтуудын одоо сэргэлтийг сайжруулах, шинээр барьж байгуулах, аж тухтай сайхан байх, өнг үзэмжтэй байх гэдэг бол Монгол улсын нэрмдтэй шууд холбоотой асуудал гэдэг та бүхэн бүгд мэдж байгаа.
2018 онд манай улсын гадаа худалдаа дамжин ачаа тээврийн эрхтгийг нэмэгдүүлэх зорилгоор бүс нутгийн логистикийн төвийг ашиглалтанд оруулж байсан бол 19 онд энэхүү замын бомтын дэд бүтцийн шинжилгээний ажлыг бүгдэн төвдөд дурстай хамтран хэрэгжүүлэхээр тохиролцож бүтээн байгуулалтын ажлыг одоо эхлүүлсэнийг бас таа дүгнэн таа бүх маань сэтгэн дурдж байна. Тэгвэл өнөөдөр энэ эхлүүлсэн ажлыг Оюун Эрдэнэ ерхий сайдын засгийн газар цааш нь үргэлжлүүлэн хэлийн бомтын шинжилгээг амжилттай үргэлжлүүлж энэ хүрээнд бомтуудын хатуу зөөлөн дэд бүтцүүдийг хөгжүүлэх тээврийг тэдгээрийг төрмөрцөн автсамаар бүрэн холбох мөн агаарын тээврийг либералчлах эдийн засгийн чөлөөтгүй суурай замуудыг байгуулах зэрэг ажлуудыг эрчимтэй хийж байгаа нь одоо төрийн тэргүүн сайшаалтаа хандж байна. Тэгээ сүүлийн 2 жил гаруй хугацаанд дэлхийн нийтийг хамарсан цар тахал геополитик геостратегийн нэг эдрээтэй цаг үе манай улсын хил бомтын нэвтрэн өгдөх чадвар дэд бүтцийн сул тал эмзэг байдлыг монголчууд бидэнд сайтар ойлголсон. Энэ нь улс орнуудын тээвэр худалдаанд гацаа үүсгэж цаашлаад импортын бараа бүтээгдэхүүний үн өсөх, тээврийн зардал нэмэгдэх, улс орны эдийн засаг бүтээн байгуулалт болон иргэдийн амжилтанд ихээхэн сөрөг нөлөө үзүүлснийг та бүхэн бүгдээрээ мэдчихэе. Тэгэхээр өнгөрсөн 3 жилийн хугацаа бол монголчууд бидэнд их олон зүйлийг мэдрүүлсэндээ бид урд нь одоо хил хязгаар энэ шаардсан тээвэр логистикийг зогсон хоёр улс хоёр хөрш маань хилээ хаана гэж бид урд нь бодож явсангүй. А тэгвэл энэ бодтой зүйл болсон. Нөхөн монголчууд ч бас дэлхийд даяараа бид нар одоо маш хүнд цаг үеийг хамтдаа туулж хүн төрөлхтний амьдрал гацаж дэлхийн нийт улс орнуудын харилцаанд хүртэл одоо тогтвортой байдал өөрчлөгдсөн ийм нөхцөл байдлуудыг одоо бие усны та бид бүгдээрээ мэдчихэе. Тийм учраас цаашид одоо Монгол улс өөрийн улсын одоо үндэсний аюулгүй байдлыг хадгалж хамгаалахын тулд олон зүйлүүдийг хийж хэрэгжүүлэх зайлшгүй шаардлагатай байна гэдэг нь одоо энэ чэнэс харагдаж байгаа гэдэг нь таа бүхэн мэдж байгаа. Цаашид давтагдчихгүй нөхцөл байдал дахин үүссэн тохиолдолд Монгол улс энэ тэргүнд хил хуунтын бэлэн байдлаа сайтар хангах шаардлагатай бөгөөд энэ Монгол улсын үндэсний аюулгүй байдал ард түмний ажил амьдрал улс орны эдийн засгийн байдалтай манай улсын хөгжлийн тогтвортой байдалтай шууд холбоотой асуудал байна гэдэг нь бид энэ өнгөрсөн одоо хугацаанд сайтар олж харсан. Монгол улсын ерөнхийлөгч өнгөрсөн 11-р сард бүгднээм хятад ард улсад 12-р сард одоо айлчилсан. Төрийн ажил хийсэн. Хоёр талын худалдааны нийт хэмжээ 20 тэрбум амжилт болох төрөх зорилт дэвшүүлсэн. Энэ зорилт хангахын хэрэгжнэ гэдэгт бол би итгэл төгс байна. Зөвхөн нефтийн нэг зөвхөн одоо нүүрсний асуудлаар ихэд бид нүүрсний гаралтыг хоёр дахин нэмэгдүүлэх гэсэн одоо тохиолцоонд орж байгаа шүү дээ. Тэгээ босод бараа эргэлтийн асуудал байна. Энэ хөрөнд хил бомтын чиглэлээр авч хэрэгжүүлэх арга хэмжээ дээд өвчнө гэрээ хэлцээрүүдийг амжилттай тохиролцсон. Хил гайл бүрэн нэгдэд байгаа нь одоо бас энэ ажлын бас тодорхой хэмжээний үр дүн бас гарч ирнэ гэж бодож байгаа. Цаашид одоо бид нар ихлүүлсэн ажлуудаа уламсаа хийх ёстой. Гадтуусын дарга СЧП-ийн дарагтай энэ хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа эдийн засаг нэг ялангуяа энэ худалдаа эдийн засаг энэ бүс бомтууд замуудыг өргөдөх чиглэлээр бид нар маш сайн ярилцсан. Одоо бид ажилласаа хийх ёстой. Урд өршмөн ажилласаа гэдэг бид бүгдээрээ мэднэ. Одоо бидний хариуцлагатай байдал их чухал. Гацаасаа танаас эхэлдэггүйг л биднээс эхэлдэг. Энийг огт мартчихгүй. Тийм учраас бид бүхэн одоо маш хариуцлагатай ажиллах ёстой. Тус ажиллаар хоёр улсын хэд бомтын хамтын ажиллагааны хүрээнд замын өвд, ирээний эдийн засгийн хамтын ажиллагааны бүсийн бүтээн байгуулалтыг эрчимжүүлэх гашуун сухат ганц мод, төмөр замын бомт, ханги мандал төмөр бомтыг одоо төмөр замаар холбох зэрэг олон чухал асуудлуудыг ярьсан. Төмөрсөн хугацаанд бид нар бол монголчууд бид ажиллаж чаддсан байх гэдэг харлаа шүү дээ. Одоо бид өөрсдөө төмөр замаа тавьдаг болсон. Нефт үйлдвэрийн төмөр замыг анх бид тавьж эхэлсэн монголчууд өөрсдөө. Гашуун сухатын төмөр замыг Монголын компаниуд тавьчлаа. Ханги мандлын төмөр замыг тавьчлаа. Хамгийн амтгнаа тавьж байгаа. Монголын үндэсний компаниуд бид ажиллаж авч олон зуун одоо инженери техникийн ажилтнуудаа бид бэлтгэж авч чадсан. Хэрэвээ гадныхаар одоо төмөр замаа тавиулсан бол энэ мөнгө бүгдээр гадагшаа орсох байсан. Гэвэл өнөөдөр энэ мөнгө дотооддоо шингэж чадсан. Хоогийн хэвшил, аж ахуйн нэгжүүд цалин хөлсөө өргөнөд тавьсан. Инженери техникийн ажилчдаа бэлтгэсэн монголчууд одоо ажил хийж чаддсан юм байна гэдгээ бид нар одоо харуулж чадж байгаа. Энэ бол бидний хувьд их том амжилт. Тийм учраас одоо энэ улсын эдийн засгийг тэтгэх бидний
Амин судас болсон гол төмөр замуудаа бид нар одоо тавьж чадсан. Одоо үүнийг бид нар одоо холбох шаардлагатай байна, тийм ээ? Холбох шаардлагатай. Ингээд ч одоо л Монгол улс хөгжинө. Ойрын хэдэн жилийн дотор Монгол улсын эдийн засаг сэргэн өөрчлөгдөн. Бидэнд олон сайн сайхан зүйл бий. Бүх юм муу муха биш. Монгол улс хөгжиж байгаа. Монгол улс. Би одоо самдын одоогоос 20 жилийн өмнө Монгол улсын 21 аймгийн 18 аймгийн тасарх байсан. Та бүхэн санаж байгаа тийм ээ? Монгол улсын 330 сумын 280 сум нь тасарх байсан шүү дээ. Одоогоос 20 жилийн өмнө. Дизель цахилгаан станц ашигладаг. Өдөрт 3 цаг асаагаад мэдээгээ үзээд ингээд тасарх болдог байсан. Өнөөдөр Монгол улсын бүх аймаг, бүх сумдууд эрчим хүчин толгогдсон, төвлөрсөн эрчим хүчинд. Одоогоос 20 жилийн өмнө Монгол улсад налайхын зам, дархны зам л байсан. Усад аймагт бүх засмул замгүй байсан, та бүхэн санаж байгаа. Энэ 20 жилийн дотор бид нар Монгол улсын 21 аймаг засмул замаар холбогдсон. Монгол улсын 110 сум засмул замаар холбогдсон. Бүх хил бомтой засмул замаар холбогдсон, тийм ээ? Энэ бол маш том амжилт. Орхон жилийн дотор монголчууд бид нар дэд үтсийн асар том амжилтуудыг бий болгосон. Монгол улсын 330 сум харилцаа холбоонд холбогдсон. Өнөөдөр бид нар бол одоо маш олон оператор компаниудтай болсон.